Эдийн засгийн хямралаас гарах гарцсан ганц тулгуурд өнөөгийн санхүүгийн системийн бүтцийг өөрчлөхөө, хөрөнгөний зах зээлийг өргөжүүлэх замаар эдийн засгийн хямралыг давах боломж гэж хөрөнгөний зах зээлийн нээлттэй холбоо үүсгэн байгуулагч ангар өчтөр мэдээллээ. Тиймээс олон нийтийн санхүүгийн мэдлэгийг зузаатгах, хөрөнгөний зах зээл шинэ бүтээгдэхүүнийг нэвтрүүлэх, олон нийтийн харилцааг хангах биржийн бос зах зээлийг хөгжүүлэх хэрэгтэй болсон байна. Хотоо хөгжүүлэх хүсэлтэй ч тулгымдсан асуудлаа нийслэлийн удирдлагатай хамтран шийдэх саналтай иргэдийн төлөөлөл өчтөр нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын зохиогч Баталттай уулзаж асуудлаа танилцуулжээ. Баянзүрх дүүргийн 16 дугаар хорны иргэн мөнгөлөхийн тухайд замын хөдөлгөөний төвчрлэг бууруулах хүсэлтэй. Тэрээр Улаанбаатар хотод замынхаа тэмдэг тэмдэглэгийг нэг стандарттай ойлгомжтой болгож өөрчлөхгүй бол одоогийн төвчрлэл буурахгүй гэж үзэж байна. Аймгийн иргэдийн талагшд урлын дарга засаг дарга нар засгийн газрын гишүүдтэй сан солилцох уулзалтад 2 өдөр өчтөр үргэлжиллээ. Уулзалтанд хуульчин дотоод эргийн сайд биемцэгт оролцож салбарынхаа хэвтийн зорилгыг танилцуулсан байна. Танилцуулгын дараа орон нутгийн төлөөлөгчд хуульчин салбар тулгамдж байгаа асуудлаар байр суурь илэрхийлжээ. Тухайлбал Өмнөгов аймгийн иргэдийн талагшд урлын дарга Сүгэр, Манай аймгийн цагдаагийн дарга Отхон Бат энэ албан тушаалыг 10 жил хашиж байна. Өнгөрсөн хугацаанд Өмнөгов аймгийн хүчний байгууллагыг улс төржүүлж цахиалгаар хэрэг шалгадаг байсан. Иймд энэ хүнийг сольж өөр хүн томилуулмаар байна гэсэн саналыг илэрхийлсэн байна. Өнгөрсөн 7-р сарын 20-ноос эхлэн жолооны үнэлгээг аль байсаар хэвлэж эхэлсэн. Одоогийн байдлаар 6-р сард жолооны курс төгссөн төгсөгчдийн жолооны үнэлгээг хэвлэж байгаа юм байна. Жолооны үнэлгээг Smart Solution компани хэвлэж байгаа бөгөөд зэрэгдийн жолооны үнэлгээг хэвлэх ажил хэвээр өргөлдөж байгаа талаар албаныхан мэдээлжээ. Замын цагдаагийн газар жолооны үнэлгчнэр авах болон хажуугдуулсны улмаас солиулах хүсэлтэд 40 мянган гаруй жолооны үнэлгээг хэвлэх юм. За үнээс одоогийн байдлаар 4-5 дугаар сард жолооны курс төгссөн 20 мянган орчим төгсөгчд үнэлгээ авчээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2017-2018 оны төсвийн төсөлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг сангийн сайд чожилсрон өчтөр улсын хурлын дарагт өргөн мэдүүлжээ. Аймгийн нийслэлийн иргэдийн талагшд урлын дарга засаг дарга нар өнгөрсөн 2 өдөр төрийн ордонд чуллаа. Тэд эрэх 4 жил засгийн газраас баримтлах бодлого чиглэлийн талаар нэгдсэн ойлголт өгөх сургалтанд хамрагджээ. Сургалт семинарын үеэр засгийн газрын хэрэглэх газрын дарга Мөнхөт эрэх 4 жилд орон нутгийн удирдлагуудаас хатуу хариуцлага нэхэж ажиллана гэдгийг онцлоод засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд төв орон нутгийн үйлдэл холбоо гар сэтгэл нийлж ажиллах явдал чухал гэдгийг анхааруулжээ.